17 дугаар жарны Баясгалант хэмээх усан луу жилийн хаврын тэргүүн сарын шинийн 10-ны билэг сайн өдөр Баян-Дэлгэр сумын аварга хөлөг шалгаруулах Ширээтийн хурд 2012 уралдаан азарга насны ангиллаар эхэлж байна. За, энэ уралдаанд аймгийн алдарт уяач Чойжогийн Амарбаатар хүрэн халзан азаргаан гаргаж байна. За, Түвшин ширээ сумаас ирсэн Ууганбаатарын хүрэн азарга, аймгийн алдарт уяач Улаанбаатарын хул алаг, сумын залуу уяач Мөнгөнзааны будан азарга, за төв багийн уяач Эрдэнэ билэг хонгор азаргаан гаргаж байна. За, цаагуур нэг сайхан хээр азарга бол өнгөрсөн жил сумын наадам 6-д хүртэлсэн. Арвин сангийн хээр, за Буян хүүг уяач будан улаан азаргаа гаргаж байна. За, Дэлгэр зөгт уяачийн хүрэн азарга гарч байна. За, Сүхбаатарын хонгор азарга. За, Содномын Батагийн хонгор азарга. Бэгзийн Отгонбаярын буган азарга, Бат Эрдэнийн хээр азарга гарааны зурх хариу гарч байна. За, аймгийн алдарт уяач Амар Баясгалангийн уяа савилгыг тааруулсан зээр азарга гарч байна. За, Ууганбаатар уяач хүрэн азаргаа гаргалаа. За, нэг хонгор багийн уяач Ханган Аршаан хээр азарга улаан азаргаа гаргаж байна. За, ингээд гарааны зурх хариу 45 азарга мордлоо. За, энэ жил манай сумын өвөлжөлт сайхан, өнтэй, өвс цас тэгшхэн адуу сайхан тартай орсон учраас уяачид маань морьдоо сайхан уяж сойсон байна. За, морьд одоо гарааны зурх хариу сайхан бөөн дэг журамтай сайхан одоо цогж явж байна. Манай сумын наадам бол одоо сүүлийн үед их дэг журамтай сайн зохион байгуулагдаж байгаа. За, морьд өндөр булшны урд тал руу бууж байна. За, энд бол өвс цасан тэгшхэн өнөөдөр ийм наадамд ямар ч байсан тоос босохооргүй ийм сайхан байна. За, энэ наадамд аймгийн алдарт уяач Улаанбаатарын алаг, Чойжогийн Амарбаатарын хээр хүрэн хээр, Дэлгэр зогтын хүрэн, Мягмар сүрэнгийн хээр, Аваа сүрэнгийн зээрд, Гансүхийн шарга, Отгонбаярын буган, Дүүрэн билгийн хээр зэрэг одоо сумандаа 2-3 байрагдсан ийм хурдан азарганууд мордож байгаа. За, морьд одоо гарааны зурхайн төхөөрөмж рүүгээ одоо дөхөж байна. Одоо орохдоо манай сумаас ирсэн морьд ингэж зурхай руу сүүлийн үед уралдаж ордгоо болж их сайхан алхаж орж байгаа. Энэ нь бол одоо манай хүүхдүүд наач уяачдын маань. За, хорж ийлээ. Азарга гарааны зурхайгаас эргэлээ. За, их сайхан тоос босохгүй байна. Морьд маань энэ цагаан булгийн сайхан ширээ дээр, тоншиг шиг сайхан ширээ дээр морьд маань одоо ингэж гарааны зурхаагаас гарлаа. Энэ дээр одоо өвс цас тэгшхэн одоо зурхай морьд гоё гоё байна. За, морьдны төгсгөл хэсгээс одоо урагшин зураглаач маань харуулж байна. За, энд одоо морьд бол нэлээн сайхан хурдтай ингэж урагшиж байгаа харагдаж байна. За, энд бол одоо 10-аар явж байгаа морьдыг харуулж байна. 10 хэдэд байна. За, энэ одоо Чулуунбаатарын алаг газар урагшилж байна. Энэ одоо сүүл их сайн хурдалж байгаа. Өнгөрсөн за энэ дүүрэн билгийн хээр азарга. За, Ганцүхийн шарга азарга. Дэлгэр зөгтийн хүрэн азарга. За, энэ аймгийн Чойжогийн Амарбаатарын уяаны азарганууд бололтой байна. Энэ одоо комбинзон хүүхд унсан. За, наад нь мөн аймгаас ирсэн аймагт уяаг нь тааруулж ирсэн Содномын Батагийн хонгор азарга одоо энэ урагшилж байна. За, Чойжогийн Амарбаатар уяач бол хүрэн халзан азаргаан авчирсан. За, энд одоо 4 5 хавьцаад урагшилж байгаа бололтой байна. За, Амраа энэ ууган Төвшин ширээгээс ирсэн Ууган Баатарын хүрэн азарга. За, Чойжогийн Амарбаатарын хүрэн халзан, мөн Амарбаатарын хээр азарга. За аймгийн алдарт уяач Амар Баясгалангийн уяа соёлгоонд тааруулдаг Аваа сүрэнгийн зээр дазарга. За Батайгийн хонгор азарга одоо газар дээрээс хөтлөн одоо үүдэн хоймрын зайтай сайхан хөтөлж байна. Аман хүзүүн дээр Ууганбаатарын хүрэн. За 4 5 дугаар байран дээр одоо Чойжигийн Амарбаатарын хүрэн азарга. За Мөнгөн зааны бодон азарга, Буян хүүгийн цэхэр азарга, Дэлгэр зогтын хүрэн азарга. За Дүүрэн бэлгийн хээр азарга 10 хэд дээр явж байна. За энэ Мягмар сүрэнгийн хээр сумын наадамд хоёр удаа яригдчихад байгаа. За ийм азарга. За энэ бол 10 хэдээр явж байгаа Буян Чулуунбаатарын хонгор алаг азаргатай. За ийм азарганууд одоогоор 10 хэд 20 хэдийн азаргыг одоо харуулж байна. Энэ морьд маань одоо өндөр булш руу өксөж байгаа. Одоо энэ дөнгөж одоо цул задрах тийшээ хандаж байх шиг байна. За өндөр булш руу өкслөө. За энэ Амбаг ламын саард азарга явж байна. За энд Дүүрэн бэлгийн хээр азарга, алдарт хээр азарга урагшилж байна. Бэгзийн буган азарга, Дэлгэр зогтын хүрэн азарга. За энэ Амарбаатарын хүрэн азарга, за Буян хүүгийн цэхэр бор азарга одоо маш их сайхан хурдтай урагшилж байна. Амар баясгалангийн зээрд сумынхаа наадамд өнгөрсөн 100 айрагдсан. За Төвшин ширээгийн ирсэн Баяндэлгэр сумын ууг бол Ууганбаатарын хүрэн азарга хөтөлсөн, Амарбаатарын халзан азарга одоо буруу талаар нь одоо гушуу өлгөж байна. За ард дээр нь Содномын Батаагийн хонгор азарга явж байна. За эдгээр азарга бол уяа соёлго нь одоо яг Баяндэлгэр сумандаа соёлгыг тааруулаагүй. Одоо яг одоо энэ уралдаанд бол арай холоос ирж уралдаж байгаа. Одоо ийм гурван азарга уяа соёлгонд тааруулсан маш сайн тэжээл бордоо таарсан ийм азарганууд бололтой байна. Одоо энэ гурван азарга бол нэлээд хол тасарлаа. За Батаагийн хонгор азаргыг нэлээд шахаад одоо хүүлж байна. За одоо бол морьд гарааны 6-аас 8 км яваад байна. Өөрөөр хэлбэл газрын 16 км-ээс сэргэсэн учраас газрын дунд хэрд явж байна. Ногоон тойрмын баруун ширээ дээр одоо морьд их хордолж байна да. За хүрэн азаргыг одоо нэлээд явуулах гээд амын бас агшаагаад байх шиг байна. За халзан азарганы хүүхэд бол одоо яг ард дээр нь гэзэг дараад. За Чойжогийн Амарбаатарын хонгор халзан азарга бол хүрэн зээр халзан азарга бол Югзэр хутагтад гуравт оролцсон. За аймгийнхаа наадамд одоо ордог. Баяндэлгэр сумаар одоо цоллогддог. Манай сумын одоо онцгой шилдэг сайн азарганы нэг ээ. Амарбаатар уяач бол Дөхөм багийн харьяат Чойжо багшийн одоо хүү байгаа. За аавтайгаа энэ наадамд одоо хоёулан хурдан буянаа соёж ирсэн байна лээ. За Амарбаатар уяачин хүүхдийн овоо өнгөрөхөд Амарбаатар уяачийн халзан азарга өнгөлж эхэлсэн. За дөрөв дээр Амар Аваасрангийн дээр азарга явж байна. Өнгөрсөн жил сумынхаа наадам дөрөвт хордолсон. За Дүүрэн бэлгийн за энд Буян хүүгийн зэхэр бор. За энэ сумын алдарт уяач Баатар хуйгийн хүү Ган төмрийн уяа соёлгын тааруулсан хээр азарга одоо энд орж ирсэн байна. За энэ аймгийн баруун урт суманд амьдарч байгаа Баяндэлгэр сумын уугуул төв багийн харьяат Эрдэнэ билгийн хонгор азарга явж байна. Мөн одоо сумынхаа наадмыг одоо хонгор азаргаан сойж ирсэн. За Буян хүүгийн зэхэр бор азарга. За сумын наадамдаа дөрвөн яриг 3-аас 4 удаа яригдаад байгаа. Гансүхийн алдар шарга азарга явж байна. Өнгөрсөн жил сумынхаа наадам тавд хордолсон. За энэ зэхэр бор азарга бол одоо сүүлийн жилүүдэд сүүлийн 3-4 жил бол онцгой сайн хурдалж байгаа. Дандаа одоо очиж уралдсан, хаана уралдсан газараа дандаа үзүүрт уралддаг. За хараахан бол харин айрагдаж чадахгүй нэг 7 8 хавьцаад ороод байгаа. Өнөөдрийн уралдаан юунд уралдаанд бол бас л нэг 7 8 дээр явж байна. Одоо бодвол барааны 6-аар дөхөж ирээд урагшлана биз ээ. За ингээ Амарбаатарын хүрэн халзан азарга гүн үзүүшт аваад одоо ганцаараа ингэж тасарсаа. Нэлээн одоо саахалтын дайтай тасраад байна. За энэ бол өнөөдөр одоо нэг хөдийн эрч хүч тоосны хувийг харахад бол үнэхээр онцгой хурдан байна. За ингээ Содномын Батаагийн хээр, Батаагийн хонгор, Эрдэнэ билгийн хонгор хоёр одоо хоорондоо аман хүзүү 3 дээр сайхан хурдалж явна. За энд Баатар хуйгийн. Гантөмөрийн хээр. За, ингээд Баяндэлгэр сумын аварга хөлөг шалгаруулах ширээтийн хурал 2012 оны уралдаанд Амарбаатарын хүрэн халзан азарга нэгээр хурдлаа. Аман хүзүүнд Гантөмөрийн хээр, гуравт Содномын Батаагийн хонгор, дөрөвт Эрдэнэ билгийн хонгор, тавд Төв багийн Дүүрэн билгийн хээр, за зургаад Ууганбаатарын хүрэн, долоод Амар Баясгалангийн зээрд, за наймаар Буян хүүгийн Сэхэрбар азарга маань дахин одоо 10 10-ын тааг эрдэж онцгой хурднаа харууллаа. За, Мягмар сүрэнгийн хээр азарга 10-аар одоо хурдалж байна. За, азарга чинь хэдээр орвоо? Аман хэзэдлээ. За, их хойноос их хурдтай ирлээ. Энэ ямар азарганы төлөв, ямар хөгшөлтэй залуу юм? Одоо Орчлонгийн хонгор азарганы төлөв. Аа, энэ жил хэдэн настай азарга вэ? Энэ жил гачиг азарга. Аа, улам сайн хурдлаарай. За, сайхан наажж байна уу? Сайхан наажж байна. За, азарга чинь түрүүсэнд баяр хүргэе. За, баярлалаа. За, өөрийгөө танилцуулж, газрынхаа удам хөгшдийг танилцуулах. За, би Сүхбаатар аймгийн Баяндэлгэр сумын Дөхөм багийн харьяат Кэжигийн Амраа гэдэг хүн байна. За, миний халзан азарга бол одоо Онгоо манлай адууны эхтэй, Ухан манлай адууны эцэгтэй, Ухангай хажуу адууны эцэгтэй ийм хүчтэй адуу. За, Югзэр гутагтад хэдээр орлоо? Югзэр гутагтад гурваар орсон. Гурваар орсон. Энэ жилийн аймгийн жавхлан жаргах яаж орлоо? Жавхлан жаргалт оролдоогүй, анхны уяагаа энд ирж байна. Тарган тийм жил. Тэгээ сумаа оны аварга азарга боллоо доо. За, баярлалаа. За, ирж нутагтаа ирж оролцсон танд их баярлалаа. За. Сайхан оролдож байна уу? Азарга хэдээр орвоо? Таваар давтлаа. За, өмнө нь энэ ч одоо түрүү жилийн бас тавын азарга байхаа. Оны шилдэг. За, тий, хоёр дахь жилээ ингэж бас энэ оролдоонд ингэж орж байна. За. За, азаргынхаа амжилтаас танилцуулахгүй юу? Азарга бас сумандаа хоёр харигдаж. Өвлийн адуунд нэг түрүүж ингээд 5 6 харигдчихад байна да. Нэг түрүү 5 4 харигтай. За, их амжилт хүсье. Дахиад сайн оролдоорой. За, сайхан наадаарай. За, сайхан наадж байна уу? Сайхан наадж байна. Азарга хэдээр орвоо? Азарга 3. За, энэ ямар хөгшөлтэй азарга вэ? Хэний азарга вэ? Энэ одоо манай бас их талдаа ширэтийн цагааны. Тий, азарга талдаа Цаашрын бор гэдэг азарганы. Тий. Манай одоо нийл. Тэг сайн сайн уралдаж болоогүй хадуураад. Одоо сайхан уралдаж гуравт орлоо. Баяртай байна.